дараагийн мэдээ хүргэе. Өрнгай түншлэлэ намрын ногоон өдрүүд үзэглэн 19-р жилдээ зохион байгуулагдлаа. Энэ жилийн үзэглэн гэр олон төрлийн үйл ажиллагаанууд болж 3 хоногийн турш үргэлжилсэн байна. За энэ бол Хар хорин сумын Ахмадын Баян Шанх бүлгийн тариалсан байцаа. Тэд элдв химийн бордоо хэрэглэхгүй өөртөө санаачлахаар хамгийн том нь 11 кг-тай байцааг энэ жил хураа авснаа намрын ногоон өдрүүдээр үзэглэнд дэлгэжээ. За яг энэ бүлэг шиг Өвөр Хангай аймгийн 19 сумын өрхийн үйлдвэрлэгч тариаланчид Өвөр Хангай түншлэл намрын ногоон өдрүүд үзэглэнд өөрсдийн шинэхэн ногоо за бүтээгдэхүүнүүдэ дэлгэлээ. За энэ дэ эдийн засгийн хөгжиж болон эрүүл мэндэд бид нар одоо маш их өгөөж өгдөг гэж бид нар одоо үздэг. Тэгээ бүгдээрээ одоо гэр бүлэрээ энэ ногоог тариад өөртөө хэрэглээд үр хүүхдэд өгөөд тэг өргөн түмэндээ үйлчлэхээр одоо хамгийн одоо сайхан санагддаг. 2019 онд би энэ хөлмөр өвчтөний дэмжих цангаас зээл авсан. 4 сая төгрөгийн зээл авсан. А тэрнийхээ дагуугаар ингээд үслэх хөдөлгөөнөөр орчихж байна. Анхудаага хотта өгүүлээ юу тайгуул ээ. А энэ одоо ийм сүү хурууд байна. Одоо 10 хуруудаас хэсүүгөө тэгээд юм хэрэгж яаж энэ дөрлөж шин л да. Үзэглэнд сум хөгжүүлэх сангийн төсөл хөтөлбөр зээл хамрагддаг ингэдэг төлхөө оролцуулснаар онцлог байлаа. Энэ үйлрүүдэд үйлдвэрлэгчид борлуулалт сайн хийж эдийн засгийн хувьд нилээд ахиц гардгийг хэлж өгсөн юм а. Тариаланчийн гараас талбайгаас одоо иргэн төрдөг бас нэг ховор боломж өгдөг. Энийг ачлаа тариаланчдаа бас нэлээд хэмжээний юм базаар төрдөг. Манай тариаланчд ч гэсэн зах зээлд одоо борлуулах боломжтой ганц одоо ийм өдөр нэдэг учраас борлуулалтын хувьд бол бас сайн байдаг юм а. Дараа хэмжээг зохион байгуулж байгаа нь бол бизнесийнхний ашиг орлогыг нэмэгдүүлэхэд төлхөө чиглэлсэн. А цаашдаа энэ шинээр ирж байгаа энэ түншлэлд ирсэн бараа бүтээгдэхүүнээс цаашдаа Өвөр Хангай аймгийн брэнд бүтээгдэхүүн болоо явж байгаа. Ямар бүтээгдэхүүн байна вэ гэдгийг олж хайдаг ийм онцлогтой арга хэмжээ юм аа. За энэ 4 өдрийн дотор бол иргэдийн гар дээр маш хэмжээний одоо бэлэн мөнгөний эргэлт явж бизнесийнхний хувьд бол ашиг орлого өндөртэй байдаг, маш асар их хүлээдэг. За энэ жил шилмэл мал айраг уух тэмцээн зэрэг олон ивент үйл ажиллагаа болсноос гадна төрийн байгууллагууд нээлттэй хаалганы өдрлөг зарлаж иргэдэд мэдээлэл өгч шийдвэрлэх боломжтой зарим асуултуудыг газар дээр нь шийдвэрлэсэн юм. Цаашаад өв төрөншлэл намрын ногоон өдрүүдийг улам өргөжүүлэн өөрийн гэсэн онцлогтой ивент болгох юм а.